хамтдаа физик химийнхаа туршлагыг хийж танилцуулах болно. Тэгээд 7 дугаар ангийн сурагчд болох Энхүүлэн болон Төгөлдөр нар маань ирсэн байна. Өглөөний мэд сайхан амарцгаав. Өглөөний сайхан амарсан уу? Хичээлэн сайн уу? Сайн. Өнөө та өглөө ордгоо өдөр ордгоо? Өглөө ордог. Ер нь өдөр ордгоо бах тий? Ордгоо. Дандаа өглөө орж байна. Өглөө ирсэх ямар вэ? Яг тий юм жоохон ядар. Ямар ингээл төгөлдөр яаж юм? Жоохон ядар шүү дээ. Ой ядарнаа тий. Тэгээ эн чинь хичээлд явна. Тэгээд нэмэлт бас юу байгаа үстэй? Дугуулны секцтэй явж байгаа үстэй. Юм явна тий. Тэгээд бэлтгэл одоо юу гэдгийг нөгөө гэрэн даалгавраа юм тий. Гэрэн даалгавар ирэх хөвж байна. Гайгүй. Харин ер нь сүүлийн үед гэрэн даалгавар жоохон бага болсон байл шүү тий. Та жоохон тийм амрах боломж бас жоохон олох хэрэгтэй л дээ тий. За та хоёр ер нь физик химийн хичээл дуртай. Дуртай. Тийм ч учраас өнөөдөр бас студид маань ирээд гоё туршилт хийж танилцуулж байгаа тий. За тэгвэл хамтдаа эхлэх үү? Тийм. За хинээс нь эхлэх үү? Би эхлэн. За тий. Тэгвэл юу ихвлээ? Бидэнд гоё хэлээрэй. Би өнөөдөр нягтын туршилтын. Туршилтанд маань хоёр ширхэг амтаж жуурж наадах чи идчихүүлдэггүй. Идчихэл та. Тэгээд зинлүүр болон устай сав хэрэгтэй байгаа. Усны сав нь болохоор юм уу? 3 том сав хэрэгтэй юм тий. За тэгвэл ахын туслая за. Энэ том устай энэ юу хичнээн амар их ус бай тий. Баярлалаа. Энэ хоёрын нагаа ингээд түр ингээд холдуулчих за. Тэгэхгүй бол нөгөө агын дүгийн хийж байгаагийн зүйл ингээд харагдахгүй учраас за ингээд бэлчиж. За эхлээд хоёр нэг зүржээ. Химчих юм тий. Тийм масны хэмжээ. За. За энэ 71 г байна. 71 г. За. Хайстай хахаар ямар юм юм бэ тий? 95 94 г байна. За одоо энэ хоёр зүржээ хоёулангийн усан дээгэн зэрэг хийн. За. Хүй. Хүнд нь яага хүүд байгаа? Яагаад гэвэл хальсанд нь ингээ хийм бөмбөлгүүд байдаг. Хийм бөмбөлг нь тэрийг ингээд хөөлж байгаа юм байгаа. Харин хальсын навчангууд хийм бөмбөлг нь байхгүй болоод эсэргээрээ энэ юу хальсгуун живж байгаамаа. Хүү ямар сонирхолтой тий. Сайн ингээд анзаарсан чинь хамгийн хүнд жинтэй энэ хальстай нүс юм шүү дээ. 94 г биш тий. Нөгөөх нь 71 г. Тэгсэн ирнэ. Яг ингээд усанд хийсэн чинь шууд хөнгөнийн живчлээ шүү дээ тий. Тэгэхээр энэ дотор нь ингээ хий байгаа учраас ингээ агаар дээр явж байгаа шүү тий. Ингээ нягтан их нягтан баг болоход гэж. Энэ мандарина зөв шууд хийж чихдээ шүү дээ. Хайслаа тэрнээс ингээ усны дотор ингээ чигээд живхнүү живхгүй гэж ерөөсөө үзэж байгаа юм тий. За их сонирхолтой туршилтаа. Өөр яах юм? Энийн босод усаа ашиглах уу? Наа иржин төгөлдөр маань ашиглах юм. Оо за. Айн дүү болцсон уу? Хөнгөлөнгийнх болцсон тий. За төгөлдөр эхлэх үү? Тэгээ. Би ихнэ үү төгөлдрөө? Бэлэн бэл. Гэхдээ авшиж үзсэн үү? Үзсэн. Хөдөлгөөдгийдээ үгүй үстэй. Үгүй хаа тий. За амжилттай боллоо. Төгөлдөр амжилт хүсье. Баярлалаа. За. Энэ мандарин дэш түр авлаа шүү. За. Гол мандарин ич юм уу? Чи мандарин дуртай. За. Тэгвэл дараа нь тий. За төгөлдөр танилцуулнаа. Юу хийж байгаа талаараа. Энэ туршилтаар дэлхийн соронзон орон тодорхойлох буюу дэлхийн маань авраг том соронз гэдгийг батлах туршилт хийх болно. Дэлхийд авраг том соронзоо. Үгүй тийм үү? За үзье тэгвэл. За хэрэглэхтүү маань юугаа авах уу? Глобус авах уу? Аавна. За. Баярлалаа. Хэм өнгөцгөө авч тий. За манай дэлхий чинь соронзоо орно уу үгүй юу гэдгийг авраг том соронзоо орно уу үгүй юу гэдгийг өдөр хамтдаа үзье тий. Тэгээ. За хэрэглэхтүү маань зөв. Юу яана? Чи боломжтой хайрцаарай. Зүг онгойлох юм бол дараа нь алдахгүй шүү дээ. Тий. Том жижиг хөөсөн зөр. Тэгэд шулуун том жижиг сорон зэрэгтэй болно. Тий. За туршилтаа хийцгээе. За эхэлцгээе. Амжилт хүсье. За хамгийн ихэнд оёдлын зүүнийхээ зүг соронзны өвнөд туйл сайн үрж сайн үрснийхэн дараа жижигхэн хөөсөнс дээрээс тавьж юу болохыг харцгаая. Юу болоод юм? Хүүд шүү дээ. Одоо энийг эргүүлвэл лууцаа эргэж байгаа юм. Хөө яагаад ийш эргээд юм? Урд зүглүү эргээд шүү дээ. Ингээд харуулж үзэх шүү дээ. Энэ ингээд энэ үзэх шүү дээ. Одоо энэ зүгөө ингээд хөөсөн зэрэгтэй тавьчих тий. Тэгсэн чинь ингээд зүгөө янз бүр ингээд эргүүлэхээр буцаа эргэж юм. Гэхдээ ингээд энэ зүг чиг зааж байгаа нь болохоор
урд зүглөө заагаад шүү дээ. Тий. Гурал ийш хараа богдвол ийш байгаа шүү дээ. Тий. Байна. Тэгэхээр ч урд зүглөө шүү дээ. Тэ? Эсвэл над руу заагаад байгаа юм болов уу? Яагаад ингэ заагаад байна? Яагаад гэвэл одоо нэг соронзон орны одоо нөгөө юу соронзон ингэ татагдаад одоо нөгөө хой туйл тэгээд өмнө туйл хоёр таталцдаг болохоор ингээд нөгөө тэр хой туйл руу ингэ зааж байгаа байхгүй юу? Өмнө туйл хой туйл руу ингэ зааж. Тийм байх тий. Тэгээд бид нар тэр нөгөө лоожинг тэгж шиглээд байдаг юм уу? Тэгээд нөгөө өмнөд олон хой туйл ингээд хаана байгаагаа бид нар ерөөхдөө баримжаа авдаг шүү дээ тий. Одоо чинь ингээд хоёр ингээд 100 хөдөөгөр аялж ирсэн үү? Аялжсэн. Аялаа явжсэн чинь богдуул байхгүй болохоор заримдаа хүмүүс зүг чигээ мартчихдаг шин. Тэгдэггүй. Хайдаг. Тэгэхээр ингээд луужийг бид тусалдаг тий. За тэгэнгүүт үзэгч таахтандаа бид саналаад хэлэхэд энэ маань бол яг тэр хуулийн ерөөдөө үйлчилж байна гэсэн үг тий. За өөр юм туршлаа. Одоо дараагийнх нь болохоор шулуун соронзоо хөөсөнц дээрээ тавьж тэгээд усан дээрээ тавихад бас ийшээ тавьчих нь. Зааж байгаа юм даа. Агааны төр ингээд холдуулж хагаад төвлөрөө үзэгчтэй харуулах үүднээс энийг ингээд голрон тавьчихдаг уу? Тэгээ. За одоо яг яах вэ? Энийг хийнгүүт иргэн нас. Бас ирэх үү? Тий. Хайд өмнө төлөө ингээд зааж өгөх юм уу? Тий, зааж өгнө. За эхлэе. Зааны тавхараас ингээд иргэн. Үу тийм биш тий. Шууд өөрөө иргээд шүү дээ тий. За одоо яг нараа бас ахад. За уруулаа харагдаа богдуул байранд байгаа шүү дээ. Байн. Байн гэдэг. Богдуулыг байранд байна тий. Тэгэхээр чи ур зүгийг заагаад наа гэсэн үг шүү дээ тий. За тун сонирхолтой. Одоо өөр юу хийх юм? За одоо энэ шулуун соронзоо аваад энэ болохоор хойд туйл, энэ өмнөд туйл. Одоо ингээд тавил соронзны хойд туйл ба өмнөд туйл одоо нөгөө юу соронзны одоо татагдаж ингээд хойд туйл нь ингээд юу өмнөд туйлдаа татагдаад харин өмнөд туйл нь хойд туйлдаа татагдаж явдаг. Гэдгийг энэ ч өнөд ингэ харуулж шүү дээ тий. Өө за ахад энэ дээрээ тавьд үзье да. За. Живүүлэгч шүү дээ. За одоо ингээд хойд бол урд туйл ингээд харуул. Чиглэлийг ингээд харуул болон заавж гараа би ингээд албаар эргүүлээд хойдын ингээд уршаа харуулж тий. Тэгсэн чи буцаа ирэхц тэр хараа. Энэ бол урд зүг юм аа гэдэг тий. За маш сонирхолтой. За ингээд ерөнхийдөө үзэгч та бүхэн маань ингээд бидний одоо шинэ ашиглаж байгаа луужин тий зүг чигийн баримжаагаа хэрхэн яаж авж байгаа талаар бидэнд ингээд үлдэр маань ихүү танилцууллаа. Гурлаа мандрын иччихв. Тэхүү. За идэхүү. Яг ихтэй юм. Яг дуртай юм. Даалбаар авчи. Цэвэр усанд ийдсэн юм чи тий. Мандрын шинээр хайслаад идчих юм уу? Болно. За бид гурлаа тэгвэл маш амжилттай туршилтаа хийсэн юм чи ингээд мандрын шүүд иччих. Чи хооя. Ихлэг хоогаар ус. За болцсон байгаас ууч тий. За. Ингээд бид гурав амжилттай хийсэн учраас чи өөр авна штэ. Энэ голор нь хооч. За ингээд хамтдаа мандрын хэр хамтдаа үзэх үү? Та хоёр мандрын дуртай штэ. Хүү. Гоё штэ. Өстой гоё юм тий. Ой дандаа ийм идэж явах юмтай холбоотой туршилт гоё юм шүү. Та их санагдгүй. Замдгана. Та хоёр юу юунд дуртай юм? Хамтдаа зүйлнэ. Миний хамтдаа зүйлнэ. За хоолноос эсвэл жимснээс чихэр чихлээд байж болно. Тоорн ирнэ л дуртай. Энэ тоорондоо. Энэ тооронд дуртай юм. За. Би бол ямар самууг жимсний дуртай. Бүгд төрлийн гоё төвчрлэг хамтдаа жимснүүд тий. За хоёр дүүтэйгээ танилцахад их таатай байлаа. Тэгээд юм гоё хамтдаа туршилт хийсэн нэг хамтдаа гинэ тий. Гоё мандринтай туршилт их гоё байлаа тий. Маш их баярлалаа. Ингээд маш сонирхолтой туршилтуудыг бидэнд хийж танилцуулсан хоёр дүүтэй маш их баярлалаа. Тэгээд 7 дугаар ангийн сурагч болох Энхүүлэн болон Хөвлдөр нар маань өнөөдөр бидэнд бас туршилтуудаа хийж танилцуулаад за бид тоохгүй үзэгч та бүхэндээ зориулаад 7 дугаар ангийн сурагч болох мөнх гэрэл болон Тэмүүжин нартайгаа бид дараагийн туршилтыг бас хийж танилцуулах болно. За маш их баярлалаа. Хичээлд амжилт хүсье. За баярлалаа. Та хоёр нэр мэржлээ сонгосон уу? Юу н бодож байгаа юм? Бодож байгаа. За жишээ нь Нисэг онгоц. онгоцны жолооч. Жолооч юм юу юм? Инженер юм уу? Инженер. Онгоцны инженер болох юм. Өө за ямар сонирхолтой.
Би яриа төлөвлөг байгаа. Гэхдээ ер нь бодсон уу? Зүгээр одоо жишээ нь та хоёрт болохоор ингээд зөндөө хугацаа байгаа шүү дээ. Энд чинь юу гэдгийг 8 дугаар анги, 9 дугаар ангидаа бодно, 10 дугаар анги, тэгээ 11 дугаар анги. Ер нь бол 10 дугаар анги гэхэд бол нэлээд эцлээд бодсон дээр баг тий. Тэр болтол мэдээж ингээ яаж ч ховсож болно шүү дээ. Өөрчлөгдөж болно гэсэн үг шүү дээ. Жишээ математикч болно. Ямар сонирхолтой юм бэ? За баярлаа. Бүх зүйлд амжилтсэ. Баярлалаа. За ингээ үзэгч та бүхний бийл 7 дугаар ангийн сурагчд болох. За энэ хүлэн болон төгөлдөр нартайгаа уулзууллаа.